Өмнөхийн дүүргийн 19 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах 3-аас 48 айлын орон сууцны газрыг чөлөөлж шинэ орон сууц барих төсөл асуудал дагуулаа 4 жилийн нүрийг гүйцсэн байна. Энэхүү 48 айлын хуучин байранд амьдарч байсан айл өрхийг шинээр баригдах байранд үнгүй оруулах, харин дүүргийн төрийн албан хаагчдад шинэ байрыг хөнгөлөлттэй үнээр хамруулах төслийг эхлүүлсэн байдаг. За гэтэл эдгээр айлын байран дээр 100 гаруй айлыг байрны давхарцсан захиалга авч иргэдийг хохироосон байна. Иргэд урдчилгаа төлбөрөө төлсөн байгаа бөгөөд зарим нь 100% мөнгөөч төлсөн. За одоо байрчгүй мөнгөчгүй болсон байна. Тэрнийх нь ашиглалтанд орсон гэсэн боловч одоо тэр компани Номтын ам компани нягтлан байсан хүн одоо миний хүүхдийн орох байранд орсон байж байгаа. А тэгээд одоо чи яах юм бэ? Гар гихтэй зэрэг би одоо өөр С блок байр захиалсан байж гад тэрийг алдчих гэдэг нь энэ рүү орсон гэсэн тийм тайлбар өгч байгаа л да. За тэр нь яах вэ? Ерөнхийдөө бол одоо энэ байранд 240 айл дээр нэмээд 100-ад айлтай давхарцсан гэрээ хийгээд нэг байрн дээр одоо 2-оос 3 айл давхарцсан ийм гэрээтэй байгаа байхгүй юу? 100% төлтгэж 2 өрөө байрны одоо батламж гардаж явсан. А өөрөөр хэлбэл би хоёрдогч захиалагч болж байгаа юм тэ нэг айлын. А миний өмнөх айл минь болохоор төрийн албан хаагч байсан. А одоогийн ерөн шүүхэр одоо бид нар явж байгаа шатнаар бол анхлан гэрээ хийсэн айл байранд орох хүчтэй юм лээ. Тэгэхээр одоо би байрг олж үлдэнэ. Номтын ам гих нэртэй барилгын компани энэхүү барилга 3 блокоос бүрдэж байна. Гэсэн ч нэг блок нь ашиглалтад ороод үлдсэн блокууд нь хөрөнгө мөнгөгүй гэх шалтгаанаар барилгын ажил нь зогсчээ. Хамгийн чухал нь сонгон арайхан дүүргээс иргэд барилгын компанитай хамтран гэрээ хийлгсэн байдаг. Иймээс иргэд асуудлыг нь түргэн шийдэж өгөхгүй бол үлсгэлэн зарлахаарч мэдгдсэн юм а. Ямар ч хэсэн нийслэл бол хариуцлага нь хүлэгдэх ёстой гэж бодор үзэж байна. Одоо энэ 3 дугаар өдрөд бид нар хариу өгөхгүй бол өсвөлэн зарлана. Өсвөлэн зарлаад зогсох хүмүүс бас сөөгөн байна. Яг тэгвэл өсвөлэн зарлахын битгий үхэхдээ бараг тулцсан өөр зээлэнд автсан хүмүүс явж байна шүү дээ. За миний тухайд бол яг би бол яг 90% мөнгө төлсөн. Байранда орохыг хүлээгээд суучсан хүн байгаа. За энэ би бол одоо ганц өөрийгөө төлөөлж шин 340 айлын хохирлыг барагдуулахын барагдуулаад оруулахын оруулахын төлөө л явж байна. Яагаад гэвэл эн чинь бүх хүмүүс л одоо амьдралаараа хураасан мөнгө л аашаа төгссөн байгаа дээ шүү дээ тий. Номтын ам компани нь өмнө нь ийм олон айлын орон сууц барьжсэн турш байдгүй мэлээ. Сонгон хайрхан дүүрэг ямар шугамар ямар тендерээр ямар шалгуулалтаар энэ компанийг шалгуулсан нь ерөөсө бидэрт ах мэдээл байдгүй тийм мэдээл байдгүй мэлээ тодорхойгүй гэдэг юм лээ. Хотын дарга Батуул болон сонгон хайрхан дүүргийн удирдлагуудад энэ талаар мэдээлсэн ч өнөөдөр ямар нэгэн байдлаар эргэж хариу өгөөгүй байна. 1500 хүний амьдрал ярагдж байгаа. Сонгон хайрхан дүүргэдэх барилгын ажлыг яаравчлуулж энэ зундаа багтааж ашиглалтад оруулахыг ийхүү иргэд шаардсан юм а.